Amen. えっと、三作中の。だの。ミネト三作中の。三作中。ああ、ざばいるさ。ざあ、ハムツタボフニオグトトロス。ウンヘルソロスチャーとウンヘルバイスタウェナ。ウンヘル、ウンヘルドリームバスターチャーズウル。Миний ихтгэл намны 67 дугаар бүлгээс бид нар ер нь байнга өсөө төрөхөө болсон сургаалыг бид нар заагаад байгаа тийм үү? Хуваалцж байгаа. Бид өөрсдийн хүслийн хүчээр гимшиж чадах уу гэдэг тийм асуулт байгаа. Миний энэ зааж байгаа сургаал дэлгэцнээ харагдаж байна уу? Хариулж өгөөрөө. Харагдаж байна уу? За баярлалаа. Тэгээ бид нар өөрсдийнхөө хүчээр тийм ээ хүчээр гимшиж чадах уу гэж тийм ээ мэдээж бол бид нар өөртөө хүчээр гимшиж чадахгүй үгүй тийм ээ бид нар бурхны хүчээр бурхан бидэнд төр гимших хүчийг өгсөн учраас бид нар гимшиж чаг өнөөдөр гимшинэ гэдэг бол тийм амархан зүйл ерөөсөө биш тийм ээ мэдээж гимшинэ гэдэг бол өөрт байгаа тэр гим нүглээ тийм ээ бусдад гаргаж хэлнэ ялангуяа сүм чуулганыхандаа гаргаж илчлэнэ гэдэг бол тийм амархан зүйл ерөөсөө биш байгаад. Хэдий бурхны өмнө гимшиж байгаа боловч тийм ээ итгэлийн ахын дүүсүүдийнхээ өмнө бид нар гимших шаардлагатай байдаг. Тэгээ энийг ил гаргаж хэлнэ гэдэг бол тийм амархан зүйл ерөөсөө биш. Тэгээ яагаад хүмүүс ил гаргаж үнэхээр бурхны өмнө болон бусдын өмнө ил гаргаж хэлэн гимшдэг вэ гэхээр өнөөдөр энэ хүчийг тийм ээ бурхан өөрөө өгдөг учраас тэр бурхны хүч хадлаар бид нар тийм ээ өөрсдийнхөө үйлцсэн гим нүглүүдийг гарган гимшин бурханд илчилдэг байгаад яаж ах вүлээ юу вүлээ сонсон баг арам 7:21-23 харах юм бол ингээд сайныг үйлдэхийг хүсдэг миний дотор бузар муу нь байдаг гэсэн хуйдыг би олж мэдлээ гэж хэлчих. Би доторх хүнийхээ хувьд бурхны хувьд баярладаг гэвч миний эрхтнүүд өөр хувьд байдаг бөгөөд тэр нь миний оюун ухааны хувьтай дайтаж намайг өөрийн минь эрхтнүүд эртнүүдэд байдаг нүглийн хуулийн хоригдол болгодог юм байна гэдгийг би харж байна гэдэг зүйл хэлчих. Юу ч хэлж байгаа вэхээр миний хувьд тийм ээ сайны үйлдэх нь зөв гэдгийг бид нар мэддэг байгаа даа тийм ээ. Тэгвэл бидний дотор төрлөх тийм ээ гим нүгэлтэй хүм маань өргөж тэр сайны үйлдэхээс илүү гим нүглийн үйлдэхийг тийм ээ үргэлж хүсэж шаарддаг байгаад. Тэгвэл би энэ гин нүглийг үйлдэж болохгүй гэдгийг мэддэг тийм ээ би хутлаа ярьж болохгүй. Би хулгай хийж болохгүй гэдгийг мэддэг тийм ээ. Хулгай хийхгүй нь сайн. Хутлаа ярихгүй нь сайн гэдгийг бид нар мэддэг мөртлөө бидний дотроос үргэлж хутлаа ярихыг тийм хутлаа хэлхийг тийм ээ хулгай хийхийг үргэлж бидний дотроос ингэж ятгахж бидийг ороод татдаг байгаад. Тийм учраас энэ дэр юу хэлж өгөхөөр бидний тэр доктор бузар муунд байдаг гэдгийг зүйлийг хэлсэн байгаа энэ ишлэл тийм ээ. Тийм учраас энэ хоёр өргөж хоорондоо зөрчилж идэг тийм. Өнөөдөр бид нар бурхныг мэддэг тийм ээ. Бурхны үгийн дагуу бид нар амьдардаг. Бурхан юу гэж хэлж байгаа гэхээр гим нүгэл бүү үйлдэл гэдэг зүйлийг хэлчих. Харин бидний доктор хүмүүс маань тэр гим нүглийн уруу татлыг бидний дотор өргөж ятгаж идэг байгаад. Бидний зүрхсэтгэл, бидний оюун бодол тийм ээ. Бидний бүх зүйл тийм ээ. Бидний доторх төрлөх тийм ээ гим нүгэлтэй хүмүүс маань биднийг үргэлж уруу татаж ятгаж идэг байгаад. Өнөөдөр энэ кофе шоп сууж байгаа энэ зургийг харах юм бол гадны улс их орнуудад айгүй тийм кофе шоууд айгүй их байдаг. Тэгээд энэ ялангуяа залуучууд ор суунга хичээлээ хийдэг. Оюутнууд ор суунга энэ ч нэ кофе ор суунга цай ор суунга давхар бас хичээлээ хийгээ сууж идэг байгаад. Бас хүмүүс энд орж тийм ээ цай ууж суунгаа кофе ууж суунгаа бас ажиллаа хийждэг байгаа. Компьютер дээрээ, гар утсан дээрээ.
Тэгээ ингээд сууж байхдаа заримдаа хүмүүс ингээд юугаа компьютерөөр орхиод гар утсаа орхиод 0 явж бийцдэг. Энэ бол Солонгос улсад яг ийм байдаг гэдгийг зургийг харуулсан байгаа. Тэгээ Монголд яг ийм зүйл ингээд байх юм бол юу болох вэ tie? Өнөөдөр ингээд ясаж ямар ч эзэнгүй компьютер байж ивэл яах вэ tie? Ямар ч эзэнгүй гар утас ширээн дээр байж ивэл яах вэ tie? Өнөөдөр энд хүн орхиод юм орхиод гараа явхад тийм ээ визад ороод ирэхэд тэр байж исэн компьютерд байж исэн гар утас яг хэмдээ байж идэг багт. Энд бол ийм маш өндөр соёл айгүй гэд хөөгцсөн тийм ээ. Энд бол хүний юм tie? Энэ хүн компьютерөөр мартаа явсан ч гэсэн энэ хүний эзэн нь ирээд энэ компьютерийг авахгүй бол өөр хүн ирээд энэ хүн энэ чинь компьютерийг хайцсан байх, компьютерийг мартсан байх, эсвэл гар утсаа мартсан байх гэж бодоод ямар ч хүн харсан ч авдгүй гэж. Харин Монголд яг ийм зүйл байвал яах вэ тийм ээ? Эзэнгүй зүйл ингээд ширээн дээр байж ивэл яах вэ тийм ээ? Эзэнгүй компьютер юм уу эсвэл эзэнгүй гар утас ширээн дээр байж ивэл яах вэ тийм ээ? Өнөөдөр эзэнгүй зүйл ингээд байх юм бол бид нэ шууд авдаг тийм ээ? Оо энэ эзэнгүй байна. Олон юм чинь гэдэг хандлагаар тийм бид нь шууд ахыг оролдог. Ингээд сайныг үлдэх хүсвч миний дотор бузар муу байдаг гэдэг хуйдыг бид олж мэдлэгдэж байна. Өнөөдөр тэр ширээн дээр байгаа тэр гар утсыг компьютерийг бид нар авч болохгүй гэдгийг маш сайн мэдж байгаа. Маш сайн ойлгож байгаа. Энэ бол минийх биш, энэ хүнийх. Энэ хүнийг энэ юм компьютерийг гар утсыг орхиод явсан хүн эргэж ирээд энийг авах ёстой гэдгийг мэдж байгаа. Тэгтээ бид нар энэ зүйлийн эзэн байхгүй юм чинь гэдэг байдлаар бид нар авдаг. Тэгээ энд болохоор хоёр хүн эмэгтэй хүний эхтэй хүний хоёр тал гарсан. Нэг нь болохоор энэ хүнийх шүү. Тэгээ энэ цагаан устанд энэ хүнийх шүү тий. Энэ хүн энэ эзэнтэй шүү. Энэ хүний энэ гар утасны хүн ирээд энэ юм авна, компьютер авна, гар утас авна гэдэг авч болохгүй шүү гэдэг зүйлийг өөртөө хэлж байгаа. А нөгөө хүн нь болохоор нөгөө эмэгтэй нь болохоор энэ эзэн байхгүй юм чи авчих л да. Тий. Энэ эзэн юм орхоо явцсан ба штэ. Хаяа явцсан ба штэ. Би энийг олсон юм чи авчих л да. Гэдэг тийм ээ. Хоёр өөр тийм ээ. Ороо татлахуудыг энд хүмүүс авч байгаа. Нэг нь болохоор сайныг үлдчихэж байгаа тийм ээ. Нэг нь болохоор бузмыг үлдчихэж байгаа. Нэг нь болохоор энийг авч болохгүй гэдгийг мэдчихэж байгаа. Авахгүй тийм ээ. Авч болохгүй. Ягаад гэвэл бурхан энэ бол бурханы өмнө гим юм а гэдэг зүйлийг тийм ээ мэдчихэж байгаа. Нэг нь болохоор энэ тэлээд үргэ эзэн байхгүй юм чи авчих л да. Нэгсэндээ доторх тийм ээ гим нүгэлтэ хүн нь тийм ээ түүнийг ороо татчих ятгаж байгаа. Тэгээ Монголд бол яг ийм зүйл айгүй олон тохиолддог байгаа. Ялангуяа ингээд мөнгөний асуудал тийм ээ. Тэгээ мөнгө олохороо тийм ээ. Бид нар заримдаа ингээд төрөвчтэй мөнгө олдог тийм ээ. Тэгээ тэр мөнгийг олохороо буцаагаад бид нар хүнд нь заримдаа бид нар өгдөггүй тийм ээ. Ялангуяа бид нар мөнгөний асуудал, мөнгөний сорилтод бид нар байн гордог багт. Өнөөдөр би нэлээд олон жилийн өмнө би нэг төрөвчтэй мөнгө олж ирсэн. А би тэр мөнгийг олоод тийм ээ. Уг нь бол би энэ төрөвчтэй мөнгийг эзэнд нь буцааж өгөх ёстой гэдэг зүйлийг би мэдчихэж байгаа. Тэгвэл би өгөөгүй. Яагаад гэвэл би доторх тийм ээ төрлөх гим чанартаа би үнэхээр автаад өгөөгүй байхгүй. Тэгэхээр өнөөдөр хэрэгт итгэж хүмүүс ийм байж болохгүй гэсэн. Яагаад гэвэл би юу хийхээ мэдчихэж байгаа тийм ээ. Эзэн юу хийгээсэ гэдгийг бид мэдчихэж байгаа тийм ээ. Бурхны хүсэл бол тэр олсон төрөвчтэй мөнгийг буцаагаа тэр эзэнд нь өгөх ёстой гэдгийг бурхан бидэнд хэлдэг байгаа. Энэ нь бол тийм ээ гим биш юм а гэдэг зүйл хэлж байгаа. Харин тэр төрөвчтэй мөнгийг олоод тийм ээ эзэнд нь өгөхийг мэдсээр биш өөртөө өгөхгүйгээр тэр хүнд нь эзэнд нь өгөхгүйгээр өөртөө хэрэгжилж байгаа нь бол тэр бол үнэхээр санаатаагаар үйлдэж байгаа гим нүгэл байгаа. Тэгээ Монголд бол яг ийм зүйлүүд аягүйх тохиолддог. Ялангуяа гар утсуудыг аягүйх олдог тийм ээ. Тэгээд гар утсуудыг ингээд нэхэр эзэмлүүн яриад эсвэл тэр утсан дээр нь хадгалагдсан дугаар руу яриад буцаагаад өгөх бүрэн боломж өгдөг. Тэгээд саяхан манаа нэг найз гар утс олсон. Эхнэр хүүхдний явж байгаа сая гар утсны үнэтэй гар утс олсон.
Тэгээ тэрийг яасан бэ гэхээр шууд уцын асаагаад тэгээд яасан байгаа тоо. Нөгөө нэг тэрэн дээр хадгалсан байсан уцын яаж залгаад би энэ уцыг олсон юм аа. Эзэн байвал надад холбогдооч ээ гэд. Тэгээ тэр уцыг өгсөн. Тэгээ энэ хүн болов тийм ээ би сайныг үйлдэх ёстой шүү. Энэ бол минийх биш те. Би хэдий олсон ч гэсэн энийг хайсан эзэн байгаа тийм ээ. Тэр эзэн буцаагаад өгөх ёстой. Тэгээ би энийг аваад олсон юм чи гэдэг байдлаар би хэрэглэх ёсгүй. Энэ бол хэрвээ тэх юм бол би бурхны өмнө хийж байгаа маш том гэм нүгэл юм а гэдэг тэр хүн мэддэг учраас тэр хүнийг тийм ээ хэдий уцсан унтарсан байсан ч гэсэн асааж агаад уцаж тийм ээ хадгалсан уцтлоо нь холбогдож байгаа тэр хүнд нь буцаагаад өгсөн байгаа. Тэгээ тэр хүн аваад маш их баярлсан. Би хаваад хитгэн онжисэн сая 14-өөр авсан уцсан би баярлаа гэж хэлсэн тийм. Тэгээ мэдээж жоохон хөөхд олсон учраас тэгээ мэдээж тэр хүн тэр хүүхдийг баярсан таларснаа илэрхийлж шангисан багт. Тэгэхээр бид нар ингэх нь айгүй чухал юм аа гэдэг зүйлийг бид нар мэдэж авах айгүй чухал багт. Өнөөдөр бид нар сайныг үйлдэх үү тийм ээ? Эсвэл бурууг гэм нүглийг үйлдэх үү гэдэг нь бидний амьдралын бол маш том сорилт болон маш том сонголт байгаа даа. Ором 7:25 дээр юу ч хэлэхгүй бидний Эзэн Иесус Христээр бурханд талархлан байх болтугай. Иймд нэг талаасаа би өөрийн оюун ухаанаар бурхны хуульд үйлчлэг боловч нөгөө талаараа бид өөрийн махан биений биеэр нүглийн хуульд үйлчлэх юм аа гэдгийг хэлж байгаа. Өнөөдөр бид нэг талаараа бурхны хуульд ингээд тийм бурхны үгийг дагаад амьдарч байгаа боловч нөгөө талаараа бидний амьдрал асуудал тийм ээ сорилт бэрхшээл ирэх үед бид нар харин өнөөдөр мэдж байгаа тэр эзний үгийн дагуу бид нар үйлчлэж гин үү эсвэл л тийм ээ махан биенийхээ хүслийн дагуу үйлчлэж гин үү гэдгийг бид нар өргөж харж тийм ээ шалгаж амьдрах нь аюул чухал. Тэгээ өнөөдөр энэ дэр юу гэж хэлж байгаа вэхээр бид нар нэг талаараа бурхны хуулийн итгэж тийм ээ түүнд үйлчлэж гин аа. Тэгтээ бас нөгөө талаараа бид нар махан биенийхээ хүсэлдээ бас бид нар автан үйлчлэж гин аа гэдэг зүйлийг өнөөдөр энэ эзний үг бидэнд хэлж байгаа. Тэгэхээр бид нар өргөж өөртөө харж тийм ээ шалгаж тийм ээ амьдрах нь миний энэ гаргаж байгаа үйлдэл миний гаргаж байгаа бодол тийм ээ бодол санаа бидний үг ам хэл тийм ээ яг бурхны хуулийн дагуу байна уу эсвэл махан биений хүслийн дагуу байна уу гэдгийг өргөж бид нар харж байгаа нь айгүй чухал байгаа. Өнөөдөр бид нар Христэд итгэдэг гэчээд тийм ээ махан биений хүслийн дагуу явж байгаа юм биш үү тийм ээ Бурхны үгийг биелүүлэхгүй, Бурхны үгийг хэрэгжүүлэхгүй бид нар амьдарч байгаа юм биш үсттэй гэдгээ бид өргөлж харж амьдрах нь айгүй чухал байгаа даа. Олон хүмүүс тийм ээ Иесус Христэд итгэдэг маш олон жил итгэж байгаа мөртлөө сүмж олон жил сүм цуглаанд явж байгаа мөртлөө тэр мэтэл олон жил сүмд өөчлөөд амьдарч байгаа мөртлөө ихэвчлэн махан биений хүслээр тийм ээ амьдрах нь махан биений хүслээр тэр шийдвэр гаргах нь маш их байдаг. Нэгсэнд махан биений хүслээр амьдарч байгаа нь айгүй их байждаг. Тэгээд өнөөдрийн энэ үг юу гэж хэлж байгаа вэ гэхээр нэг талаараа та нар ингээд сүм цуглаанд явж байгаа гэж харах юм бол тээ. А сүм цуглаандаа үйлчлж байгаа гэж харах юм бол тээ. Бас бурхны үгийг ингээд зааж байгаа гэж харах юм бол та бурхны хууль ингээд айгүйсаа үйлчлж байна гэдэг зүйл гэж байна. А зарим талаараа тийм ээ таны үүдлий чи амьдралыг чи ингээд харах юм болол те таны гаргаж байгаа шийдвэрүүд чи харах юм болол махан биений гэм нүглийн хувьд үйлчлж байна гэдэг зүйлийг өнөөдрийн тийм ээ энэ үг ором 7:25 хилээд байгаа. Тэгэхээр бид нар үүдл бүрээ тийм ээ алхам бүрээ тэр сонголт бүрээ яг махан биений өслөө бурхны өслөө гэдгийг бид нар харж шийдвэр гаргаж амьдрах нь айгүй чухал байгаа. 18:6-7 харах юм бол махан биений дотор санаа бодол үхэл гэж хэлж байгаа. Харин сүнсний санаа бодол бол айн ба амар тайван болоо гэж хэлж байгаа. Яагаад гэвэл махан биений бодол санаа бол бурхны эсрэг дайсагнал юм. Учир нь энэ нь бурхны хуульд захирагддаггүй. Бөгөөд тэгж чадахгүй. Чадахч үгүй гэж хэлж байгаа. Энд дэр юу хэлж байгаа вэ? Махан биений хүсэл болоод үхэл юм а гэдэг зүйл хэлж байгаа. Тэгэхээр нэг үсэндээ бид нар махан биений хүслээр амжиж болохгүй гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэ?
та нар махан биений хүслээр амьдрах юм бол энэ нь бол үхэл юм аа гэдэг зүйл хэлж байна. Харин та нар сүнсний тийм ээ бодол санаагаар амьдрах ёстой юм аа гэж. Тэг юм бол энэ нь тийм ээ амар тайван тийм тами юм ами юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Нэгснаа бид нар махан биений хүслээр амьдрах юм бол бид нар нэгсэндээ бурхамдаа үргэлж бид нар дайсагнаж амьдрж яана гэсэн үг. Нэгсэндээ бурхан би таны үгийг дагахгүй тийм таны хийгэрэ гэсэн энэ сайн зүйлүүдийг би хийхгүй тийм а би өргөл тэр муу зүйлүүд миний дотор ятгах тэр ядаж байгаа тэр муу зүйлүүдийг би үлднэ гэж хэлж байна гэсэн үг. Нэгсэндээ би таны үгээр амьдрахгүй гэж бид нар бурхамтай тэрслэж бид нар дайснаж байгаадаа яг адилхан юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Тийм учраас энэ дэр юу хэлж байгаа махан биений бод санаа бол үхэл юм шүү гэдэг зүйлийг хэлж байгаа. Харин сүнсний бод санаа бол амба амар тайм юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Аамен. Аамен. Бидний амьдрал тийм ээ өглөө босоод бидний амьдрал сонголт ирж байгаа. Хайл замаар явах вэ? Тэ? Махан биений бодол санаагаар явах уу? Эсвэл сүнсний бодол санаагаар явах уу гэдэг. Өглөө унтаж босч ирээл бид нар нүдэн нээхэд бидний амьдрал үргэлж сонголт байж байгаа. Хоёр зам бидний өмнө зогсож байна. Тэ хайл замаар явах уу? Тэ? Махан биений бод санаагаар явах уу? Эсвэл сүнсний бод санаагаар явах уу гэдэг үргэлж бид нар өглөө босоод унтаж амарч босч ирээд хүссэн өсөөгөө бидний өмнө үргэлж сонголтууд байж байгаа. Хоёр сонголтууд байж байгаа. Харин махан биений хүслээр бод санаар та явах юм бол энд үхэл байгаа шүү гэдэг зүйлийг хэлж байгаа. Харин сүнсний бодол санаагаар явах юм бол энд бол ам байгаа шүү гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэгээ сонголт нь бидний хайл сонголтоор явах уу гэдэг нь бидний өнөөдөр ширээн дээр байгаа тэр эзэнгүү байгаа тэр зүйлийг ах уу ахгүй юу тий гэдэг бидний өмнө өргөл сонголт байж байгаа. Оо тэр эзэн охио авсан юм чи авчи. Энэ эзэнгүү байгаа юм чи авчи гэж ах уу? Эсвэл энэ одоо эзэнгүү байгаа ч гэсэн эзэн тодорхой хугацааны дараа хурж ирээд энэ юм авна гэд үлдээх үү гэдэг нь өргөж бидний өмнө сонголт байж байгаа. Өнөөдөр олсон зүйлээ буцаагаад эзэнд нь өгөх үү эсвэл би өөртөө ашиглах уу гэдэг нь хүртэл бидний өмнө сонголт байна. Тэгээ энэ сонголт бол нэг нь махан биений тийм ээ бодол санаа байгаа. Нэг нь сүнсний бодол санаа байгаа. Үг гэдэг нь тийм ээ бол гэдэг нь битгий аваараа гэдэг нь сүнсний бодол санаа байна. Авчгаа яадгий. Эзэн байхгүй юм чи. Өгөөд яадгий чи олсон юм чи. Ингиж хандах нь махан биений бодол санаа байна. Тэгэхээр бидний өмнө өдөр болгон өглөө болгон цаг минут бүрт тийм ээ бидний өмнө үргэлж сонголтууд бидний өмнө бурхан тавьж идэг. Өнөөдөр энэ хүн үнэхээр Есүс Христэд итгэдэг үү? Тэ? Үнэхээр надад итгэж гинүү? Үнэхээр миний замаар алхаж гинүү? Тэгвэл энэ хүн сайн зүйл хийнэ гэдгийг мэдж байгаа гэдэг зүйлийг бурхан хэлж байгаа. Үнэхээр махан биений хүслээр явах нь үү? Эсвэл үнэхээр сүнсний хүслээр явах нь үү гэдгийг. Тийм ээ бурхан бидэг үргэлж харж ид. Ямар замыг сонгох нь үү? Ямар замаар алхах нь уу? Ямар сонголтыг хийх нь үү гэдгийг бурхан үргэлж харж идэг баг. Тийм учраас ахトゥнараа бидний сонгож байгаа сонголт тийм ээ үргэлж тийм ээ сүнсний сонголт байгаасай. Тийм ээ сүнсний бодол санаа байгаасай. Тийм махан биений бодол санаа биш. Харин сүнсний бодол санаа байгаасай гэдэг зүйлийг би үнэхээр та нартаа энэ сургаалаар дамжуулан хэлмээр байна. Энэ сургаалаар дамжуулан урайлмаар байна. Бид нар өглөө босоо хүссэн өсөөг би дахин хэлмээр байна. Хүссэн өсөөг бид нар хоёр сонголтын өмнө бид нар ирдэг. Харин энэ сонгож байгаа тэр сонголт чинь үнэхээр зөв сонголт байгаасай. Тэ мэ? Тэ үнэхээр тэр сүнсний тэр сонголт байгаасай. Тэ үнэхээр тэр ариун сүнсний сонголт байгаасай. Үнэхээр тэр бурхны сонголт байгаасай. Үнэхээр Есүс Христийн сонголт байгаасай гэдэг үнэхээр би өнөөдөр би өөрийнхөө дотоороо хүсэн үнэхээр өнөөдөр энэ үгийг би та нартайгаа дамжуулж ээ бидний яг Есүс Христийг түнд итгэж түүний замаар алхаж түүний жинхэнэ шавь дагалдагч гэдэг бид нэ энэ дэлхийд
энэ амьдарч байгаа хоттоо энэ дахан хотод үнэхээр итгэдэггүй хүмүүст ах дүүнэрт найз нөхдөд бид харуулах болно. Тийм учраас бидний өглөө болгоны сонголт жаа тий сонголт үнэхээр зөв байгаасай. Үнэхээр зөв төгс байгаасай. Үнэхээр ариун байгаасай гэдэг үнэхээр хүсэж байна. Амен. Тэгэд үнэхээр бидний өнөөдрийн сургаалаар эцэст шээшлэх гисл бол ором 6-гийн 8-6-аас 7 аа. Махан миний хүсэл бодол санаа бол үхэл харин сүнсний бодол санаа бол амь ба амар тайв. Яагаад гэвэл махан биений бодол санаа бол бурхны эсрэг дайсагнал юм аа гэж. Учир нь энэ бурхны хууль захирагддаггүй бөгөөд тэгж чадахгүй чадахч үгүй юм аа гэж. Өнөөдөр махан биений хүслийн дагуу явж байгаа нь бид нар бурхан би таны үгийг даахгүй гэж байгаа тэг айлхаа. Бурхны хууль гэдэг нь бурхны үгийг хэлж байгаа. Махан биений бид нар бодол санаагаар амьдрах нь би таныг бодон таны үгийг би дагаж амьдрахгүй юм аа гэж гэдэг зүйлийг хэлж байгаа тэг яг айлх юм аа. Тийм учраас бүгдөө энэ ишлийг бид нар чэйжнийхаа самбартаа суулгаж тийм ээ өргөж шээжилж өргөж энийг санаж тийм ээ хаанч явж явахдаа өнөөдөр миний сонголт яг ямар сонголт байна гэдгийг бид өргөж харж тийм ээ миний сонголт зөв сонголт уу гэдгийг хүртэл бид нар өргөж бодож амьдрах нь аягүй чухал байгаа. Амен. Тэгээ таны та нарын бид бүгдийн сонголт тийм ээ ах дүүсээ энэ азар чуулганы тийм ээ бүх итгэсэрийн сонголт нь сүнсний сонголт байгаасаа гэдэг үнэхээр уриалмаар байна. Тэгж чадах юм бол бид нар үнэхээр Бурхан эзнийхээ хуулийг дагаж, үгийг дагаж тийм ээ. Бурхан эзнийхээ хэлсэн үгээр бид нар амьдарч чадах болно. Амен. Тэгээ бүгдээрээ өдөр бүрийн маань сонголт үнэхээр сүнсний сонголт байхын төлөө бүгдээрээ хамтаа залбирцгаая.